Тийм. Өнгө нь бас амар гоё юм аа. Амар том. Амар том. Амар гоё гэгэл гоё юм тий. Оо, энэ нэг удахгүй юм биш те. Харин nice. За, ийм айхантай юм болсон байна. Одоо тэгээ тэр нь ингээ хажуу бөөрөнд нь ирээд залгагдаад энэ цонх нь онгоогоод Миний биш ирж юм уу? тэгээ залгагдана да. Энэ бол Ирж юм уу? янз болт. Баазч бол дийлэхгүй л. Ууланд гарахдаа микрофоноо асаац гэдэг шиг л. За биш. Хүч. Хөөе. Майхан босныг мэдээ сэрчлээ энэ хүн. Чамайг унтуулах гээд ингээ майхан авлаа шүү дээ. Гадаа унтуулах гээд. За. Одоо тэрийг бөөрөнд нь залгаад За, бид гурав майхнаа барьсан. Тэгээд энэ хараа. Манай baby бол ингээл майхандаа enjoy doll байж байна. Тэг маш гоё. Амар өндөр. Одоо энэ яг нуруу хэсэг дээр нь тэ би гараа өргөө зогсоход яг таарч илээ. Тэгээ нилээн зайтай. Тэгээ энэ extension-аас аягүй дэжгүй урт. Тэгээ энд нь бол унтна гэж төлөвлөж байгаа бид гурав. Ийм. Дотор талаасаа ийм. Зай бол супер том байна. Тэгээ бид гурав нөө өглөө гарахтаа ерөөсөө гал тогооны юм авчираагүй. Одоо дэлгүүр явж жоохон уух юм авъя. Хөнгөн идэх юмнууд авд юм уу гэд. Тэгээд нартай болохоор тэр нөгөө нэг дээдлийн нас ахаар бас ёстой янзын нар тусч илээ. Nice. Ийм байна. За, тэгээ бид гурав өнөөдөр гурван зочинтой. Манай хоёр найз ирж хонж магадгүй. Тэгээд ТБ-гийн ажлын газрын нэг хүн ирээд майхан сонирхоно гэсэн. Тэгээд өдөр явнах. Гадаа бол ёстой янзын гоё байна. Бүр амар нар шараад байхгүй ч гэсэндээ юм дулаахан. Тэгээ жоохон сэвэлзүүр салхитай айгүй гоё. Сия. Тэр машин дотор манай пүүгээ байна. Тэгээ одоо нөгөө нэг дээдлийн тэр борооны хамгаалтын cover байж магадгүй. Тэрийг хураачаад дэлгүүр явуулаа бид гурав. За. Тэр илүү дутуу юмнууд нь энэ хавар байна. Эднэрийг хураачаа тэгээ явъя да. Тэр газруудаар ингээд дүүр машинтай, каравантай хүмүүс яг иймэрхүү газар байрлал байж тэр. Тэгээ энэ хавар болохоор tent тэй майхантай хүмүүсээ байрлуулаад хогийн сав нь ийм бутан дотор байд юм байна. Гоё юм байна. За, одоо энэ харагдж байгаа модон барилга дотор болохоор шүршүүр, 0, гал тогоо гэсэн өрөөнүүд байдаг гэсэн. Тэгэл ингээл хүмүүс байж энэ да. Хамраал улс хооронд явж байгаа юм шиг. Одоо энэ жишээ нь Германаас явж байгаа юм шиг байна. Ийм том талбайтай. За, энэ жишээ нь каравантай, хажуудаа караваны майхантай, цаанаа нэг майхантай үүдэндээ машина тавьсан байна. А тэн тэгэл шүршүүрнүүд нь ингээл байд юм байна. Тэгэл тийшээ coin хийгээл орчт юм байна. Ээж нь тэнчнээс ирж байна. Хүн дээрхгүй байгаа юм шүү. За, энэ тоглоомын талбай. Хүүхдийн тоглоомын талбай. Ойрхоноос болохоор гайгүй хуу. За, энд болохоор хүүхдийн тоглоомын талбай байд юм байна. Тэгэл ер нь гадаадаас дамжиж явж байгаа хүмүүс л их байд юм тий. Герман машинууд их байл шүү дээ. Тий. Тэгээ юмнууд нь яг ингээ бутан дотороор хойрлогдчихаараа бас гоё юм а тий. Ийш энэ хуруу нь орчих байт. Swings. Чи миний энэ улааныг зүүх үү? Инээцэл явж. Амираа. Ээжийнхээ шүүсээр баяжтал нэрээ. Америкийн машин гадаан park лцсан байна. За, маа майхан хажуудаа шинэ жилийн гацуур модтой. Гэтэ амар гацуур шиг хэлбэртэй модтой. За, энэ матрастай боллоо. Тэгэхгүй ерөөсөө тий. Аяг тавагтай болсон түрүүнд доо. Хүмүүс ингээл майхантай л байхад ер нь болчих юм шүү те. Юм авчраа өвчт юм байна. Оо, ядраад тий. Roundabout. Maybe it says we are here. Ah, yes. Then we are not. But it's not your, sorry, not playground. Normal flight. Normal, not Julian. Huh? Let's see. But this is good news, no? Чи түрүү юм идсэн шүү дээ. Гоё юм шүү. Very nice. You want? Яа, сүүн харивч буух юм. The nostrils. When it's there, the bathroom. And we make big poop. Вау. Вау. Ба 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 ба. Тэсэн зүгээр юм уу? Юу? Өнцгөн. Тамж ойрч аврах битэй хүмүүс шиг л. Бам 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 бам. Бас нүстэй юм уу? Нүстэй да. Аа гай. За. За, майхан хэр санагдав да? Гоё ялаа. Давгүй байлаа, тий. Бодсноос гоё ирсэн. Тэгээд бас өнгө нас амар гоё. Харин та. Үй. Оо, миний хүндээс таалагдсан уу? Тэгсэн чи бас үг хэлэх юм уу? Нийш хараад юм за. Авах гэж үжтэй. Оо, Оо яа, за. хамгийн том оногны авчлаа. За. Оо. Тэгээ өнгө нас гоё ялаа. Энэ элсэн газараас хотын төвтэй ингээ ойрхон болохоор бас гоё юм, тий. Тийм. Гэрээс 15 минут л явж байгаа байхгүй. Тэгэхээр бас айгүй амар. Тийм. Тэгээ дэлгүүр нь 5 минутын зайтай. Том Lidl дэлгүүр ойрхон болохоор амар байлаа. Тэгснэ. Тогтоо болохоор амар байлаа. Оройдоо бараг 8-9 градустай хонж байгаа. Тэгэл жоохон халаагч ашиглал. Хоноход бол айгүй тухтай дулаахан л байл. Тэгээд чи яалаа. Тэгээ гурван одоо гурууланд нь бол энэ бол хангалттай юм. Ее, хвшээж штэ. Чи ядарч юм уу чи? За. Тийм байлаа. Тийм, буудан бол амар бас тухтай болгох юм байна. Доошоо суухгүй, дээшээ өндийж босохгүй, тэгэл яг сууж байгаа болохоор айгүй тухтай байлгатай юм байна. Гэр ойрхон байгаа гэж бодохоороос юм ядралт бага юм. Одоо ингээл буцаад амар удаан юмнуудаа ачичаад амар хол яваад тэгээ би ингээл яг ингээл машин цугаал, би ингээл амарцсан байхад дахиад юмнуудаа хураагаал эхлээл гэртээ юмаа янзлан гэхээр ядралтай штэ. Тэгсэн чи одоо болохоор ингээ гэр ойрхон, за зүгээс юмнуудаа янзалчаа, тэгээ сайхан амрыг гэж бодохоор ингээд сэтгэл багтаад байгаа байхгүй. Амрахгүй байгаа байдаг штэ. Би сэтгэлд амарч юм. Тэгээ гол нь нэг юм амар зүгээр амар хөвшөндөө хүмүүс дан тэ амарж юм. Тэр нь амар сонирхолтой. Өмнө нь болохоор тийм залуу хүмүүс, хүүхдтэй хүмүүс зөндөөсөн тий. Тийм, нэрэ. Тий. Тэгээ энэ нь болохоор Даблинтай ойрхон учраас яг нэг Даблин руу зорж ирж Даблин үзэж байгаа хүмүүс ирдэг учраас юм тий. Яг Даблинд байгаа хүмүүс энд ирдэг л юм байна л тий. Тийм. Тэгмээ эндээсээ бас нөгөө өдрийн туурнууд байд юм тий. Нөгөө нэг ийш тийшээ аялалд гарчдаг. Тийм. Энэчнээс автобустай авч яваал оройн буцаа өрөөд ирдэг тий. Тэгээ ийм яг ингээл мөлхөд сурах гээд байгаа хүүхдтэй бол нөгөө нэг зогсоодог юм эсвэл хоолныхын сандлыг л авчрахгүй бол бүр байн гар дээр тэр нь жоохон юу байлаа. Тэгээ дуугасаа зунжангаа яваад яана хаа тий. Нэг шиг юм авчрахад л хөөхөн байж юм байна. Ваа. Тэгэл өчтөр майхан ирээл биш дээ шүү дээ тий. Биш, уржигдар майхан ирээл тэгэл өчтөр шууд барайл газарт хонжиж байгаа хөөх тий. Тийм, энэ нөгөө буудан ороод тэбэгийн ажлын хүн авчирч өгсөн тий. Тий. Тэгээ тэр нь бас гоё лөө. Тэгвэл байсан бол энэ талынхаа жижиг өрөөнийхөө шалан дээр унтаад тэгээ уул нь угаасаа дэвсгийн юм зөндөө авчирсан л та тий. Тий. Одоо нөгөө орц гарцсан дээр болохоор 0 одоо усанд орох юм, гал тогоон болохоор бас нөгөө талд байгаа. Тэгэл хол явсан гэсэн бид нар яг л ийм кемпингтэй хийн тий. Тэгэхээр амар монгол шиг нөгөө нэг дуртай газрынхаа доор очивол барьцдаггүй болохоор үсээ юм яг юм гэртэйгээ ойрхон явбал зүгээр юм тий. Тийм. Тэгэл ингээд таньж мэддэг хүмүүс бас өдрөөр нэрээ явсан ч гэсэн нөгөө хүмүүстэй ч гэсэн амар тий. Заавал бүтэн хоногоор хамаг юмнуудаа машин чигээл тий. Яваад ахгүй. Тэгээ хүсвэл эндээ нөгөө барбекю энэ төр хийх боломжтой байгаа байхгүй. Барбекюны хэрвээ сет нь байх юм бол авчраал тавиал. Тэгээд эн чинь болохоор улаан лугаасаар яваад тэгээд нэг бодолтой нь бууч Cherswood гэлүү. Тийм. Chersdown дээр буугаад чамд ийшээ 6 минут машинаар. Тийм. Тийм бол бас амар амар. Ирж чад нэг хүндрэлгүй юм тий. Заавал ингээл би нэг очиж аваал ингээл бөөгнөрөлдөөл ингээ яваад тахгүй. Амар санагдсан. За одоо тэгээ юм хураах уу? Тэгээд майхныг табуугаас захиалаад шууд наашаа хүргэлтээ авсан гэхэд ер нь бол нэг 30-35 хоногийн дотор хүрээд ирчихэл. Одоо тий 18 градус гэхэд бол энэнийг гурван талын битүү онгойлгоцсон байхад бол нэг дараад ах юм байхгүй л байд юм тий. Тийм. Нэг амар хүйтэн бишлээ тийм яг өмд цамцтай нар гарахаар бол подуулагтай хангалттай л дулаахан байдаг юм 18 10 градус. Йоо. Чи завгүй ойлгож байна намаа. Тэгээд өөр чин тэг бас бид гурав нэг хоол унд гэж нэг сүртэй юм бэлдээгүй те. Зүгээр нөгөө нэг дэлгүүр рүү ойрхон болохоор ягаал бэлэн юм идэж явсан болохоор ингээд аяг шанахтай ч юм уу хоол ингээл удаан хийгээл бэлдээл зурлаад авах амар юм те. Ер нь дараа нь ч гэсэндээ заавал нэг хүнд хүнд хоол хийдэж штэ. Хорхог ч юм уу хошуур мошуур Хамаг цагаад яа. Хамаг цагаа аваад тэгэл нар марнд буучаад тахад нэг юм ай гэл нэг амарснаа нэг өдөр тоглоод унтдээ штэ. Ингэхгүй болохоор бүр амар юм байна те. Тэнд угаасаа хүргэлтээ хоолч ирнэ. Тий. Яг төв дотор байгаа болохоор өсөө хоолой захиалаад идэв чинь тэрнээс амар амар. Дорооны бичлэг авсан. Гадлаас нь одоо нэг сайн харуулаад. Чи дорооны одоо нэг яачихгүй тэр өмнөх дээр нь яг нартай гоё байсан чинь нөө машины ард нь ингээд дэлгээтэй нэг том шар бүгээ ингэсэн. Би харсан ш. Зэ. Тэгээд дорооно ингээд гоё биччихээд тэгэл нургаад эхлэв. Нураагаад байна. Нураа нураа хобоо. Майхан нураацгаая. Тий хаанаас авсан ямар гоё майхан те л. Табугаас авсан шүү. Шинкэн байгаа. Гэтэ карган жоохон үнэтэй болсон. Карга жоохон үнэтэй тусд юм байлээ. Өчтөр би бодож исэн. Хойлон нэг майхантай явж исэн шүү Тийм шүү. дээ. Бид хоёрын хамгийн ихний майхантай аялалд надад нэг майхангийн маань зураг аваад ингээ шиддэг л бараг төрслөгтэй сандал бас хамгийн хямдхныг аваад тэгээ явж исэн. Бид хоёр цэнхэр мандлын нөгөө нэг юу үлээ. Гар зүрхний нуурын одоо яг тэнд хоёр хонж исэн. Тэр чинь 19 оны 100 байгаа байхгүй юу? Яг сансан чинь. 19 өнөө 20 оны 100. Тэгсэн чинь 26 онд ийм байхандаа болж дэвшиж дэвшилсэн байна. Гэтэ Монголд биш бүр Ирландд майхнаа зассан байна гэж бодож илаа. Тэг чинь нэг газан плеттэй махшарж идээд бас нэг шивга идчихсэн те. Тийм. Энэ жил бас шивга идэж байгаа. Гэтэ махшарж идээгүй бургер хийж идсэн. Тэгээ тэр шиддэг майхан чинь тэгэл дахиж бол хэрэглэгдээгүй хаа тий. Тэр нэг балкон дээр хэдэн жил лээс ах тий. Тий. Өмнөх стори тийм байна. А өнгөрсөн жил болохоор хүний майхаа аваад нэг хонсон те. Тэгэхэд жирэмсэн байсан. Тэгээд кемпинг гоё юм байна гээд. Тэгээд нэг 2 3 сарын өмнөөс болохоор кемпингний vlog үзэж эхэлсэн аахгүй тий. Нөгөө солонгос vlog нууд үзэж эхэлсэн Тий. тий. Ээл гоё юм байна гээл тий. Тэгээл ингээл ёо энэ майхан гоё юм байна гэд бид хоёрт хамгийн таалагдсан загвар нь яг энэ загвар тий. Тий. Зөндөө ингээ бөөрөх юм мөрөх урталдаг энэ төр байсан. Тэгээ энэ хамгийн их таалагдсан. Тий. Тийм заа. Тийм байна. Тэгэд энэ майхангаа болохоор том хэсгийн нэг 4 минут, жижиг хэсгийн нэг 2 минут ингээ гар ноцоосоор Тий. Босгоч жаа. босгоол. Одоо тэгээд Тэгээд нөгөө хийгээд гаргаал тий. Тэгээ нөгөө нэг хуучны ч майхыг одоо ч гэсэн хүмүүс сэлж байгаа. Тэр нөгөө нэг X тий. төмөр шургуулад X-лээд ингээд тэвхтэй босгоод ирдэг майхан шиг биш. Тэр майхан чинь ядчил нэг хоёулаа гуруулаа босгож байгаа шүү дээ. Хэрвээ том бол. Тэгэхэд энэ майхан болохоор ерөөс тех хэрэг байхгүй. Шууд газар тавилаа. Помпо залгалаа, ноцоослоо. Тэгэл өөрөө босоод ирэх юм байл. Нэг хүн тэгэл дараал зогсож байхад л болчих юм л. Бид гурав чинь гуруулаа ирээл шууд Нэг тавиал босгосон. босгосон тийм. Ямар ч хүний нэг илүү тусалцаа Амираа бол байхгүй. юу ч хийгээгүй. Би нэг жоохон ноцоос нэг минут дарсан. Бадмаг ноцоослолоо л байжсэн. Тэгээ шууд ороод ирсэн тий. Босоод ирэх юм. Тийм. Өө ингээ босоод. Яг хажуу талаараа амар гоё паркингтай болохоор зүгээр энэ юмнуудаа ингээд орчингуудаа гай алхаад салхилаад тэнд чинь тэгээ нэг хоёр нууртай хүмүүс бүр загас ирж ялээ. Гольфийн бас юу байсан те. Амар үсэрдээс ярьж ирсэн. Тэгээ ер нь бол майхангаа ингэж авсан. Тэгээд барьсан чинь бас гоё ялаа. Одоо бид гурав одоо харих чинь те. Ер нь бол цаг нэлээд яацаа. Явцсан те. 6-аас гарах хэвээр одоо Hey girl. Ой, суудал руугаа явъя да одоо. Би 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 гэ. Манай тэр майхан гараа гэхгүй. Yeah. Medium hot. Wow!